Ideality буюу хүргэцэлийг тодорхойлсон бол одоо танд тэр орвил руу давирах түлш хэрэгтэй. Тэр бол цаг хугацаа. Дэлхийн хамгийн баян хүн ч хамгийн ядуу хүн ч өдөрт ижилхэн 24 цагтай байдаг. Ялгаа нь ердөө л юунд зарцуулж байгаад оршдог юм. Чингис хаан маргаашийн ажлыг өнөөдөр амжуул хэмээн сургасан байдаг. Энэ бол зөвхөн хурдны тухай биш, харин цагийг үнэ цэн болгож хувиргах ухаан юм. Марк Цукерберг өдөр бүр юу өмсөхөө бодож цаг үрэхгүйн тулд ижилхэн хувцас өмсдөг. Мистер Бист нэг видеоныхоо секунд бүрийг түлэгсэж үзэгчдийн цагийг хүндэтгэдэг. Тэдэнд илүү их цаг байхгүй, харин тэд цагаа илүү ухаалгаар хөрөнгө оруулалт болгож чаддаг. Залуусаа, таны утсаа ухаж өнгөрөөж буй тэр нэг цаг ирээдүйн таны санхүүгийн эрх чөлөөг хумсалж байдаг. Цагийг битгий өнгөрөө, цагийг ашигла. Өнөөдрийн нэг цагийн хөдөлмөр ирээдүйн 10 жилийн амралтыг танд бэлдэж өгнө. Таны цаг эхэллээ. Амжилтын төлөөх таны алхам яг одооноос эхэлж байна.